Хурал олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийг 2002 оны 4-р сарын 5-ны өдөр саяхан баталж Монгол улс гишүүнээр нэгдэж орсон. Энэхүү олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрэм төрөнгөлийн гэмт хэргийн тухай болон дайны гэмт хэргийн тухай 8-р зүйлд нэмэлт өөрчлөлтийг 2010 онд тус оруулад байгаа бөгөөд Монгол улс саяхан батлаагүй байна. Дээрх нэмэлт өөрчлөлтөөр төрөнгөлийн гэмт хэргийг тодорхойлсноос гадна зэвсэгт мөргөлдөөний үед химийн зэвсэг болон тэлэгч сум хэрэглэсэн тохиолдолд түүнийг дайны гэмт хэрэгт хамааруулахар заасан байдаг. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг сойрхон баталснаар нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс Монгол улсын засгийн газар төгсөн Монгол улс дахь хүний эрхийн төлөв байдлын тухай зөвлөмжийг хэрэгжүүлэх гишүүн улстай хамтын ажиллагааг хөгжүүлэх зэрэг чухал ачаал бүтэлтэй юм аа. Монгол улс нь олон улсын хамтын нийгэмлэгдэх байр сууриа бэхжүүлж, олон улсын эрүүгийн шүүхийн оролцогч улсын бүрэн эрхийг эдлэхээс гадна зохих үүргийг хүлээнэ. Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах нь үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад бодлогын үзэл баримтлалд тус нийцсэн. Нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийг 2019 оны 11-р сарын 6-ны өдөр засгийн газрын хуралдаан болон энэ оны 1-р сарын 28-29-ны өдөр Улсын их хурлын хууль зүйн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор тус хэлэлцэж дэмжсэн болно. Иймд олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн төрөнгөлийн гэмт хэргийн тухай болон дайны гэмт хэргийн тухай 8-р зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хилцэж шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, цогцолтор цагт баярлалаа. За, хууль санаачлах байнгын хорооны дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн